За, байнгын хорооны дарга, эрхэм гишүүд, ажлын хэсгийн энэ өдрийн мэнд хүргэе. За, улсын төсвөөс хувийн хэвшилд олгож байгаа татаас бол жил болгон нэмэгдэж байгаа. Тэгээ энэ жилийн хувьд бол ер нь аль аль салбарт ер нь энэ ер нь татаасууд олгогдож байгаа вэ? Энэ татаас өгч байгаа байгууллагуудыг ер нь хэрхэн шалгаруулдаг вэ? Ер нь бид нар хувийн хэвшил цаашдаа ер нь өөрөө бие даагаад өрсөлдөөн зарчмаараа ер нь хөгжих тэр боломжийг нь ер нь хэзээнээс хангадаг болох юм бэ гэдэг энэ асуултыг асуумаар байна. За, хоёрт нь энэ нэг Баян-Өлгийн аймагт нэг юм аялал жуулчлал спортын цогцолбор барилга гээд нэг юм ороод ирсэн байгаа юм. Тэгээ энэ аялал жуулчлалын чиглэлээр одоо яг ямар юм хийх гээд одоо ийм цогцолбор болгоо явчихваа. Энэ дээр бас тодорхой хариулж өгөөч. За, тэр Ховд аймгийн тэр нэг Шинэ Ховд гээд нэг аж үйлдвэрийн парк байна. Энэ ер нь өнөөдрийг хүртэл ер нь улсын төсвөөс ер нь хичнээн төгрөг зарцуулчхаад байгаа юм. Эцсийн өмчлөл нь ер нь хаана байдгийг? Энэ Шинэ Ховд төслийн. За, тэгээд өнгөрсөн хугацаанд энэ дээр хяналт тавьсан ямар арга хэмжээ авсан, тийм улсын төсвөөс тавьж байгаа хөрөнгө оруулалт дээр хяналт тавьсан ер нь ямар юм байдгийг юм уу? Тийм тайлан мэдээ байна уу? Байвал одоо тэрийг харуулж өгөөч гэсэн асуултанд хариулж өгөөч. За, хариулт 7 номер. Бямбасүрэн гишүүний асуултанд хариулъя. Сангийн Амгалжаргал. За, төсвийн төсвөл дээр ер нь төсвийн хөрөнгө оруулалт бол 2024 онтой харьцуулахад хоёр дахин бууруулсан байгаа. За, шинэ хөрөнгө оруулалтын тоо 2024 онд 712 байсан бол одоо 149 байгаа. За, энэ дотроо тухайн салбарууд яг төсвийнхөө хязгаартаа багтаа нэн тэргүүний чухал, за жилийн төлөвлөгөөний зорилт арга хэмжээг хэрэгжүүлэх гэдэг хүрээнд соёлын салбарт 3 шинэ хөрөнгө оруулалтын нэг нь бол баруун бүсэд тэр дундаа Баян-Өлгийн аймагт өвлийн аялал жуулчлал, энэ аялал жуулчлалын зорилтуудыг хангахтай холбоотой энэ бүтээн байгуулалтын ажил 8.6 тэрбумаар төлөвлөгдсөн байгаа. За, Шинэ Ховд аж үйлдвэрийн паркийн хувьд бол улсын төсвийн хөрөнгө оруулалтаар аж үйлдвэрийн паркуудын ер нь суурь дэд бүтцийг нь хийж явж байгаа. За, энэ дээр Ховдод Шинэ Ховд аж үйлдвэрийн паркийг 2022 оноос эхлүүлсэн. За, нийтдээ ирэх оны төсвийн төсөл дээр тусгасан төслийн хувьд бол энэ Шинэ Ховд аж үйлдвэрийн паркийн үлдсэн одоо дэд бүтцийн бүтээн байгуулалтын ажлууд буюу цахилгаан, шугам шүлжээтэй холбоотой. За, нийтдээ одоо 22 оноос хойш 50 гаруй тэрбум төгрөгөөр энэ суурь дэд бүтэц нь ингээ бүрдээд 26 онд ашиглалтанд орохоор ингээ төлөвлөсөн. За, улсын төсвийн хөрөнгө оруулалтын хувьд бол төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн 6-гийн 2 зааснаар төсвийн хөрөнгө оруулалт өөрөө орон нутгийн болон төрийн өмчит заавал бүртгэгддэг. За, сангийн яам яг эцсийн санхүүжилтийг олохдоо улсын комисс хүлээж аваад өмчид бүртгэгдсэн мэдээллийнхэн дагуу санхүүжилтийг олгодог. Тэгэхээр заавал орон нутаг болон төрийн өмчит, за аж үйлдвэрийн паркуудын хувьд бол яг яамны хөдөө аж ахуйн яамны бодлогын хүрээнд явж байгаа учраас төрийн өмчид бүртгэгдээд, за тэрэн дээр яг энэ суурь дэд бүтэц нь бол төрийн өмчтөд бүртгэгдээд явна. За, хяналтын хувьд бол төсвийн хөрөнгө оруулалт дээр заавал захиалагчийн техник технологийн хяналтыг бол хэрэгжүүлдэг. За, аж үйлдвэрийн паркын хувьд бол барилгын хөгжлийн төв болон орон нутаг захиалагчийн техник хяналтыг хэрэгжүүлээд гүйцэтгэл болон санхүүжилтүүдийг баталгаажуулаад явж байгаа. За, сангийн яам Санжаа нэмэлт мэдээлэл өгье. За, хувийн хэвшлийн байгууллагад олгож байгаа ер нь татаасын нийт хэмжээ бол ирэх оны төсвийн төсөл дээр бол 2.3 их 80 төгрөгөөр бол төсвийн төсөлд туссан байгаа. За, эндээс бол 1.5 их 80 нь бол нийгмийн даатгалын санд олгох татаас байгаа. За, тэгээд өндөр дүнгээс нь хэлэх юм бол хөдөө аж ахуйн яам дээр 400 тэрбум төгрөгийн татаас байгаа. Энэ нөгөө арилжааны банкудаас зээл авч байгаа иргэдэд олгож байгаа тэр хүүгийн татаас байгаад байгаа. За, мөн соёл спорт аялал жуулчлалын сайдын багцаас 32 тэрбум төгрөг туссан байгаа. За, энэ бол ирэх жил бол шинээр хэрэгжүүлэх мөн аялал жуулчлалын зээлүүдийн одоо хүүгийн хөнгөлөлттэй холбоотой зардал бол туссан байна. За, ер нь бол яг хуу татаас бол хоёр янзын хэлбэртэй байгаа. Зарим нь бол төрийн өмчит компани. Жишээ нь бол эрчим хүчний татаас бол шөнийн тарифын хөнгөлөлт бол төрийн өмчит компаниуд руу явчихж байгаа. Тэгэхдээ бол иргэдийн үйлчилсэн үйлчилгээн дээр. А нөгөө талдаа бол хууль нь юу гэж заасан бэ гэхээр тарифыг зохистой хэмжээнд байлгах зорилгоор, а нөгөө талдаа бол шөнийн одоо тэр халаалтын асуудлаа бол цахилгаанаар шийдэхийг нь урамшуулах зорилгоор бол олгож байгаа. За мөн төрийн өмч орон нутгийн төсвүүдээр бол төрийн өмчит автобус компаниудад бол бас энэ татаас бол олгодог. За мөн одоо тэр билетийг нь бол зохистой хэмжээнд үнийг нь тогтоох зорилгоор бол олгож байгаа. За ер нь хэзээ ер нь энэ хувийн хэвшлийн өрсөлдөөнийг бол бид нар одоо зөв зохистой хэмжээнд авчих вэ гэхлээр бол бид нар энэ татаасууд дээр л одоо зохистой тийм дүн шинжилгээ хийх ёстой. За тэгээд яг энэ тавьсан зорилго зорилтоо гаргаж ирээд нэгдүгээрт, хоёрдугаарт тэр зорилтондоо хүрснийхэн дараа бол энэ татаасуудыг бол зогсоогоод явахад бол боломжтой гэж хэлэхээр байна. Баярлалаа.